sen metanı fumsi henu taymış ki hitusi şat ol paşta tehya topun. Abbas mane tut çal sor. Yo. Tu mane çal sor dola maste. Yo em. Sen ama ya maske yapas ya. Sen zaten tost çay. Uye baby. Сай хитүүлээ бас яг баштай ялагдсан. Одоос баштай үзүүлдэг нь. Гэсэн чи багш маань биш үү? Би чамд ядахгүй шүү хөө. А дахиад ихтэй секс ч аамаа тий. Зайгүй чамааг сонгочихъё. Я тийм манай тууц чав хоёр ямар нэгэн дуусч магадгүй миний гар яаж гадч би өөрө багш хүч юм байна багшгүй шүү за мэдээ тайм Чиник тим уу чаахан тест юм шиг байдаг. Үнэхээр хийг бодход юм хүчтэй шүү. Аах дуустаж эхэлж байхад бол бидний брэйм хүчтэй байсан. Гэтэ одоо аах дуустаж эхэлж байхад хүчтэй бол байгаагүй. Гэтэ сайн юм ихтэй бол жоохон нэг хүчтэй. Миний хүртик бичих шиг гэсэн чи юу? Яй. Чи юм бэ? Гэтэл намайг басгүй. А, нүгүнд яах вэ? Нүгүнд чи надад айд юм биш нэ. Тэний нэг харуул. Яа тийг авцгаа. Тэ. Саруу гэж. А, ин. Жохон хүчтэй юм. Мм. Яа чинь. Миний яг юу вэ? Тэгэхээр бэлтэ чи. Тэгэхээр бэлтэ. Ие бас үгүй. Тэгэхээр бэлтэ чи. Яа тийг Одоо энэ толгоон дээр тусгаас үүсэж хийхгүй гэхгүй. Мэмээ. Гэсэн ч ондоггүй нас. Дайрахдаа зүгээр явхаа байхгүй. Яй. Мэмээ. Мэмээ. Одоо миний багш биш. Яа дүгэн бэ? Зүгээр нэг час. Багш шүү. Бас эмэн хүй. Эмэн уухгүй л яг одоо үхэн. Эмэн уухгүй байхдаа юу юм бэ? Тэ тэнийг бахгүй шүү. Чүн чи би зүгээр цагсараа багчаа. Эмэн хүйсто багштай уулзаад би баантайгаас уулзаад амар ялагдсан шүү. Үгүй яа чи эмэн хүйтэн. Юу мэн эмэн хүйсэн. А чи нас багштай чаддаг. Яа мэн тэг юм гэсэн чинь. Яа яг нэ багштай таарсан дээ. Эмэн яач вэ? Эмэн юу вэ? Мама. Багшин гарч хийсэн үгсээ идэлтэй байсан гэсэн.
Мэдгүй. Орч нь гань гэж бодож байна би. Юу багштай ядгүй. Жохоо ингэхгүй бас багштай яад устгаа. За багш. Аа, надаг ахтай. Яаж яах юм бэ? Хоёр амтай. Яй. Яй. Ашиг заачих юм. Шус чадах байна. Мэ. Мэ мэ. Тогоо нь тэгвэл афэнс юм байна шүү дээ. Тэгээ. Ганц толгойгоо л цэхнэж байна нөө. Яа дахиад толгой цэхэрч байна. Би тийм байлгүй дээ. Бүх хамтаа. Мэ мэ. Багш. Ямар юм гацтай юм чи. Багш. Чиийгээ таахгүй. Багштай антайгаа уулзъя. Аим шүү. Намайг цохоо. Шүү цохоо. Миний тийм тийм аа. Хүүхдээ. Би таныг. Юу юм гэсэн юм. Энэ багшлаа юус бишг юм. Намайг ихэд тааш. А бас багсаад байсан юм аа. Я хитүүлээс ихний бүгдээ завж хатсан. Маш аюул чич. За чи зүгээр матвад байна. Я дин дати. За тайм хийж гин. Ингээд энэ юу? Та та биэлгээд. Эсвэл энэ юм гээд ингэж тус чинь дэнэ. Хат дийвс мэдүгээр үсгэсэн. Йоу, ямар байж чичүү авардан бүх шүрдэн дээр юм ие. Хэнт зав чадчихно. Мэд. За дуусах. Миний бас чадчих. Зач. Бул. Энэ зэрэг зүгчтэй юм шүү. Миний айн бахара гурамзуу болсон. За тэгээд. Юу ихээс юу цаахта. Монгол дээр яаж усан. За ихээ та хоёрдугаар бүсэг. Хахаха. Шин хонгун бэн хонда. Уэм шүтэ харагч шүтэ. Мама, мама. Би багшаага ятсан шүү. Гэхдээ багш маань бүх зүйлээ сурдаад үгүй. Яа, чи бас аим үгүй. Яа, үгүй. Чи ямар хавчтэй. Йоо, энэ нь цаантай. Чи уэн чи яахгүй. Яа, одоо яг үхсэн. Гэтэ тэн дүрүүд маань хөсөлттэй штт. За, энэ нинджа пита. Ямар уха шилжиж идэж яа. Чи шилжиж идэ. Шилжиж идэ. Мама. Хам бодож чадчих. Мама. Яа. Зат намайг ганц шүгдүүд харчих уу. Хоёр дахь бүс яваад хэдүүтэй яаж чадсангүй. I have 8 million. Ачаа. За би бол анх удаа хоёр дахь хүнтэй ягдж үзлээ. За тэгээд энэ удаа юм шиг энэ хуяад юм шиг байна.